Манай энэ багсгээд юу залуу? Ингээд энэ телевизийн юунд төрүүлсэн байгаа. Сумынхаа бас нэг өндөрийг өргөж явж байгаа. Хин блэ энэ залуу чи? Юу нэг? Нэг төвтрүүлэг нь өглөө. Тэг. Хин энэ захирлын тэ нөгөө хоёр захирлын юуны нэвтрүүлгэнд ороод төрүүлсэн. Сумынхаа бас нэг гайвуу залуу суй бас нэр өндөрийг авч яваа бүгд тэ хам баяр үргээ. Цаахан баяр үргээ бүгд тэ алдсан. Цаахан манай сумын бас 90 жилийн яваа дээр ийм сайхан үндэсний телевизийн бас шоу нь телевизийн ямар телевизэн бэ? Шоуд бас ингэ төрүүлээд явж байгаа нь бас бахархал юм шүү. Аав ч юм бол мэднэ. Аав ч юм бол хөдөлмөрч хүн. Энэ хүүхдэгтэй жоохон архтар сууд гэдэг чинь. Аа хүү гайхуу гэж бас сонсдог юм аа. Тэгээд баяр үргээ. Баяр гээд манай соёлын төвд бас ингэ сайхан баяр үргээ дээр тэгээд сайхан дараа нь хуушур муушур байгаа байл. Юу вэ? Миний хайгаад ирсэн тагийн авч явдаг ус мөн байна. Тэг ер нь бол бас манай зочд маань нилэн гоё ажил хэрэгч залуучууд байгаа болохоор нилэн За тэгэхээр чи нүүлгүй зочш та. Яа, өнөөдөр зочд маань нэлээд ажил хэрэгч хүмүүс байгаа болохоор гой таарсан ус хүч очно. Маш маш. За, нээс нь зундаа нэг япон устай зусыд байгаа юм чинь. Хэд вүлээ? 262 мэдсэн. Окей. Нээс нь юугаар хийж болох вүлээ? Focus Zero-гоор. Окей, Focus Zero явлаа шүү. Хийлээ шүү. Focus Zero-гоор. За, миний зээлийн ирэх 10 сая төгрөг байгаа. 9 өдрөө тодорхой болчдөг. Тэгээд 262900 гээд 90 хоногийн дотор буцааж төлмөр байна. Жохон салгаж төлөе. Анхны төлөлт 0 төгрөг. Тэгээд үдсаар болгон 33900-аар хийж байгаа. Зээлийн өсөлттэй илгээлээ. Чам дээр одоо очиж гин үү? За, миний талаас окей л гэж байна. За, баярлаа. Гоё шинэ үнэртэй явна. Эрдэнбаяр буюу РК за тэгээд Австрали улсад сураад ирчихсэн ийм сайхан цэрэг шиг залуу байхад Монгол улс маань ажилуулахгүйгээд яах вэ? Маш олон зүйлийг чаддаг McDonald's-д ажиллаж исэн гэдгээрээ алдартай. Зааланд орвол сакс тоглолч нь бүжгэлч нь яавал яач нь ийм сайхан энергтэй залуу өнөөдөр бидэнтэй хамт байх нэ. Борлуулалтын God инхчин бол Eskimo-нуудад цас зар чадна, монголчуудад морь зар чадна, тийм ээ. Бурхан чи бид хоёрыг учруулчтэй гэдэг алдартай үг хэлсэн инхчин бидний зүрх сэтгэлд тодхон байдаг. TEDx Mongolia-гийн зарж мэсэн эцэг Apprentice Mongolia шоуны ялагч Бархас. Бархас маань маш олон залуу CEO, маш олон менежеруудын манлайлал болон явж байгаа. Бархас маань хэр сайн ажиллана, тэр чинээгээрээ залуу үе маань үлгэдэхгүй байх. Миний өгшин илүү хичээх хэрэгтэй байна. Гэхдээ өнөөдөр бид бүхэн шоуд болно. Yeah, home party, home party. Инэмсэглэлээр бүхнийг уриагч Ананд түнд чадахгүй мэдгүй зүйл гэж үгүй залуу боловсон өчнүүдийн нэг билээ. Монголын ирээдүй түүний инэмсэгч гэрэлтэй харагдаж байна. Бүх зүйлийг ивэн олоод ичгдэг хүн дээ. Түүний гихтээ асуулт ананд гэж очтдын гинлээ. Цэрэн тогтох буюу цэги альва зүйлийг арга ивэг нь олдог, яван чангардаг, тэрээр маш ийдэг, гой төрхтэй залуучуудыг инэмсэглэлээр уйраадаг оролцогч байлаа. Солонгос англи хэлээр ус цаас ярьдаг мөн Монгол улсаа хөгжүүлэх залуу хүчнүүдийн төлөөлөл болсон ийм сайхан эмэгтэй бид бүхэнтэй хамт байх нэ. Айлв сайхан энерги, айлв тэр сайхан энергийг нь мэдрийа. Зочд маань ирж байгаа сүрхтэй. Бүгдэр хом пар энэ. Бид болчихоё. Өнөөдөр манай хом парыны спонсоруудын нэг Билобил гэдэг ийм гоё хүнсний нэмэлт бүтээгдэхүүн байгаа. Ой тогтолт муудах, тархины цусан ангамж муудах, чихэн шуугах, малтамхай болох гэх мэт захийн судас нарийнсэл, судасны цусан ангамжтай холбоотой асуудлууд дээр танд хэрэг болно. Билобил гэдэг ийм бүтээгдэхүүнийг авч уугаарай. Өдөрт нэгээс хоёр 3 удаа ууж болно. Тэгээд нэг ухта 3 сар курсээр уу. Тэгээд жилдээ 2 удаа курсээ давтахад болно. Check it out.
Yeah, дээрээс хон фарын нэвтрүүл. Хатан зүгээр. За батаа production бэлэн үү? Тоног төхөөрөмж юу болж байна? Надаа техникийн бэлэн байдал бүх юмыг танилцуулаач яг одоо. Маах бүх юмаа бэлдээ дуусчлаа. Дүнгийн сая спикерээ янзлаа дуусчлаа. Энэ маань хатан мини про айсу ашигладаг. Энэ болохоор лайв стрим мэдээ төхөөрөмж. Бид нэг их шууд камертайгаа хамтарч ингээд монтажлахад ч амар болгодог. Тэгээд энэ Black Magic Design дэмждэг болохон манай камерууд бүгдээ Black Magic. Тийм болохоор ингээд дараа нь ингээд жилдэл хийж холж мөлнө гэсэн юм байхгүй. Шууд тэр дор нь хөлтүүд хийгээд байгаа шууд. Тийм. Тэгээд маа микрофонууд давуу тал нь микрофонууд ингээд бүгдээ Sennheiser Boom, Ingrimic, Stage Mic үүтэй. Бүгдээ Sennheiser. Ямар бренд гинэ? Sennheiser. Sennheiser. Хүн болгоны яг ингээд энэ микрофонуудаа барьдлуулаад явчихна гэсэн үг тийм. Тийм бүгдэн дээр барьдлуулж байна. Маа камерууд бүгдээ Black Magic-ийн Pocket 4K. Wow, shit man. Бүх камернууд юм адилхан юм уу те? Бүгдээ Black Magic-ийн адилхан 4K Pocket. Black Magic. Идрэс Home Party-ийн after production гэдэг юм бол баг байхгүй шүү. Тэр дор нь producing, холилт бүх юм нь хийгээд гаргана те. Чанарын өндөр түвшинд Wow Media гэдэг энэ компани та бүхэн харж байгаа байх. Тэгээ эднэрийг бүгднийг болоо болсноор solution-стэй бид нар хамтарч ажилладаг. Бүгдийг бүх талаараа бид нар дэмждэг. Одоо music гэж яг өөрчлөлтөө бас жоохон нэмэхгүй юм. Яа тийм. Бүтэн дээр солилт явуулт юм уу те? Шууд ингээл master хийгээл. За home party-н дээр маань ирсэнд баярлалаа. Яа баярлалаа. Гэт энэ home party-н дээр маань хэн ч халахгүй, айхгүй, хэн ч асуухгүй. Өөрөө хоогдож би нэг яах хэрэггүй. За cheers guys. За cheers. За cheers. За тэгээд одоо apprentice-д ингээд орлоо, гарлаа, тэгэнгүүт яаж вэ? Амьдрал яаж өөрчлөгдөж чинь? Бүр ирсэн өөрчлөгдөл шүү дээ. Тэгсэн үү? Та нар яасан? Амар баяжсан уу? Найзууда энэ шиг. Миний хайртай найзууд. Миний л. Ятрагатай найз. Миний нөгөө ах нар гэдэг шиг болгох юм байна одоо. Мобикомос нээс ирдэг гэсэн чи одоо ингээл уцсны дуудлага мэс тасрахгүй шүү дээ. Манай цэцэг авсан. Оо, гэсэн манайхаас хамгийн цэцэг авдаг өөр нэрээсээ. Манай октод юм баглаа цэцэг авч явах. Манай верка чи бүр зүгээр юм баглаатай цэцэг үцэгтэй те зүгээр. Цэргийн баяраа цэцэгтэй. Мартаар хүртэл цэцэг авах. Чамагаар баярлалаа. Би яг оо. Тэр сар давхар тат байгаа маань. Чеклист хинес гэдгийг мэдэхгүй байна. Анди амдэрлаач өрсөлдсөн. Анд ч тэгтээ угсаа баг apprentice анд нөлөөлсөн үг гэхээс анд бол нөлөөлөг баг тэ. Гадар модор явхлын нэг 10 жил 10 жил дээр очихлаэр нэг андах мандах гэж мэддэг байсан аахгүй нэг хийдэгсэн юмнуудтай холбоотой. Тэгээд гисэн чинь дараа нь яг нэвтрүүлэлт ороод дуусгаад гараад ирсэн чинь автер үздэй хөжил дээр орсон чинь амд явж та. Аа за одоо танигддаг газрынх нь насууд нэг арай жоохон өөр болж байгаа. Өмнө 10 жил дээр тагдсан л одоо автер үздэй төдөр тагдчихжээ гэж бодсон. Очир маш их тусаа гэж бодож байгаа. Наад чинь хоёр хоондоо дугаар авахсан. Миний чинь автер очиод. За цэгийг амдэрл яаж өөрчлөгдөв? Минийх болохоор айгуу том өөрчлөлт юм байна яг байхгүй компани дээр солиод ч юм уу яваагүй яг өөрчлөлт хийжсэн юм хийгээд явж байгаа. А зүгээр юу яд юм дотоод хүмүүс маань нэг өөрчлөгдсөн гэх юм уу? Дотоос яа? Тий, одоо нэг би чинь Монголд ирээд удаагүй байсан. Тэгээд бизнесийн яг их талбар чадах ч юм уу үгүй ч юм уу гээл тиймэрхүү эргэлзээнүүд манд таалагдаад ихэд айгүй ихтэй би чинь чадчих юм байна. Үгүй ч юм уу чагт нь бүр ингээд дотоосоо ингэж гарч ирсэн. Тий, ерөнхийдөө болох юм байна гэдэг тийм юм аа. Та нар ер нь цэг юу гэж боддөг вэ? За андаа чаос эхлэе. Яа яа шууч юм шиг орж ирсэн. Яа бодсон тавчихсан яа. Тэр хогийн цэклийн нэгэн амир чи юм те. Ингээ өөрөө яг ингэж харж ирсэн аа. Анда чи юу ч бодсон. Тутагдаг те бүрийн хэлээ тутагдаг яа. Бүр хэлэх ямар ч арга байхгүй. Тэгвэл үгүй чи бүр хэлээ те. Шууд хэлгээл шууд хэлж орж ирсэн те. Наад бүр хэлгээл үгүй. Цэгв дээрөө Цэгв дээр чи амар олон төвхтэн штэ тэгэл тэг олон зүйлийг хамгийн бэлсний хэсэг тэ Автоотас үл бордруум дээр үлдсэн бордруумыг хөдөлцөөд бүр чанга атгадсан штэ хоёр чулаа танилцсан чинээр ди хэлсэн бүхнийг би нэлээд дохонтой өрчсөн та. Гэхдээ би зөвхөн хоёлаа бүхнийг шинээр эхлэж хийж үзээг байхгүй. Тэгсэн чинь цэгийг зүгээр л чи шинд гараад альфард нь цугт хоёлаа одоо ингээд бүгдийн шинээр эхлэв. Ант тийм амир конфьюз авсан. Тэ юу их тийм бат. Чи чинь ингээд цагчаад байна уу юм уу? Юу гэж? Би бүр зүгээр.
За бид бүхний байгаа байшин бол энэ ч байгаа. Яг гоё юм том усан өргөлөөр юм том фонтаны тойроод. Тэгээд энэ хан төгөл гэдэг нүхтэн амд байдаг хотхон. Тэгээд та бүхэн бас харж байгаа комплекс нэг нь байгуулагдсан. Комплекс 2 3 гэдэг юм гурван үндсэн хэсэгтэй. А 2 3-ийнх нь стандарт нь юу дизайны жоохон өөрчлөгдөж магадгүй. Гэхдээ ерөөхдөө үндсэн концепт нь юу гэхээр ингээд хаус болгоны ингээд өөрсдийнх нь хашаануудын дандаа юм төглөөр мотор хийгдсэн байгаа. Ингээд юунуудтэй бутнуудаар хийгдсэн байгаа. Тэгээд энэгээр гол нь ингээд гүлтийн зам байгаа. Дандаа гоё ингээд модон дундур гүйдэг айгүй урт. Тэгээд бүх насныхын зориулсан маш том тоглоомын талбай, спортын комплекс гоё ингээд тэ гоё усараад гоё чил хийдэг хэсэг юм уу тэ. А тэгээд тийш явахаар өвлийн ордон төр цаана байгаа. Цаана өвлийн спортын төр хичээлж болно. За тэгээд ийм гоё том хотгон дотор бид нар байгаа шүү. Тэгээд манай захилууд бас удахгүй хаус энтер авах байлгүй тэ. Тэгвэл бас хаан төгөл хотгон руу ирээрээ. Тэгээд энэ авийн агаар энийг авчиад хөө тэ. А энэ юун дээр байгаа? Энэ энэ хуяа захирал төрүн бас захиадсан. Цагаан цагаан. Энэ цагаан захирал энэ ч авцсан ба. Тэ. Бараг энэ комплекс нэгэн сүлдө апрентис хотгон болоод дуусна. За ингэад манай бидрээс хоо парын нэвтрүүлгийн яшинчлийн цагаадгаар Шинжлэн цингэн суваачин юм. Чэрбэр сая. Яаж юм? Ард пиано явчихсан гоо тяалчгүй нэг юм. Болдох юм сүнс бууж ирээд байна. Бүр нэг онсон нараа те. За ингээд миний найз нар сайхан. Жаахан парадчихлаа. Яагаад болохгүй ч тийм ээ. За тэгээд Найцх нь гаргаж байгаа юм шин цомог байгаа. Өнөөдөр Монголын залуучууд. Яагаад чи? Чиний зүрхэнд миний зүрхнээс аялгуу болж очиж болохгүй юм бэ? За нөгөө төр дугарч байна те. Ши. За тий та бүхэндээ бас найсны сюрприз авахыг бас хичээлээ. Тэгээд бас гоё юм аялгуу хөгтөө те сэтгэлийн уцыг хүндсэн apprentice show бол миний хувьд бизнесийн show байгаа юм шүү. Энэ show бол миний хувьд эцэг хүний их хүний үр хөвгтэйгэн төлөө ирээдүйн төлөө зүтгэж байгааг харуулсан сэтгэлийн show байсан юм шүү. Тэгээд та бүхний өмнө voice show-ны шилдэг оролцогчдын нэг Billy Bay everybody Billy Bay Billy Bay гой дуучин болд яг бүгд тэрэ зүгээр л болж маа тэ чиний нэсэн ярач миний хүсэл мород зөвгөрөн чиний зүрхэнд даа зүрхэнд амсаа Чимэгүй нарсах чи зүрхсэд юм Махсай бусаач бүжлээ Хайр энэ бүжлээ юу Шон нөгөө авьяас руу орох гэдэг нөгөө. Хайр бодохын цаг санчна. Яг энэ дээр нэгдэх тест. Дэвэн дэвсэр. Шамтала бисар лунэсэ. Тэнгэрс чамда хайртай гэж хэлэр Тэнгэрс цэцгэр бороо Хэрт мэ ээо А жоох юм бор Би экс интер бас болох шээ Судс тагсан цус мост болт Би экс хань өнө нэрээ Америкт Апрентис үсчлээ байгаа хөх тэ Та нарын дугаарыг араа сак бэн дөө тим дөө. Дуу гаргаж орж ирээсээ тий. Та нар ихтэй яг нэвтрүүлэх нэвтрүүлэх хаяа дотор нэг хотел руугаа ингээ орцоод гэжтэй.
Тэгээ шууд ингээ ороод унтаад өгнө гэж байхгүй юу сте. Та нар ингээл тэнцээ чинь бүгэн гой гой яриа болно сте. Тэр бүр татаа штэ. Баян баян болно сте. Тэг амьдрал болчих штэ. Жинхэнэ тэр камерны цаатлын Шангрилад юу болсон юм бэ? Андас гэдэг. Шангрилад айгүй олтыг бос. Гэтэ хамгийн сонирхолтой бол хамгийн сүүлийн таск дээр нэг жигүрлөө манай хоёр явсан. Тэр л ерөөсөө тэдний бидрэч мэдэхгүй байгаа. Тэрний хариултыг манай хоёроос аммаар нэг гол биш ярианууд юмс камер унтгаж байгаа. Унтсан байгаа тийм байна. Энэ яриа чи хамаагүй камер үүнд гарч болохгүй шүү дээ. Бусдад нь л нэг тийм байсан. Тэгээд хоёр сарын турш хоёр жигүр тань биш тийм. Эрэгтэй жигүр, эмэгтэй жигүр гэсэн чинь зүгээр л мэдхгүй яасан. Гэт ингээл нэг кортер лөө яваад. Яа дэрцээ. Нэрийг боллоо. Манайд үзээд өөртөө шокд авсан юм шиг байна. Хүүе тэр хоёр хамт нь шавьж. Тэгээ яасан. Тэрнээс цаашаа бол бичлэг байхгүй юу те? Бичлэг байх. Бичлэг бол байхгүй. Тэг чи ороо шууд ингээл камерууд нь хараа скош наагаалаа. Баса тийш хөвчих. Хувцсууд дээр юм шиг дээ. Би ч үгүй цаагаад юу ч үгэнд амрах оромтх бай. За багсаа бид ялсан хөдлөхгүй шөхөө. Энэ багсаа хоёр хондогч нь тэр тохиолдолд бас ганц биш байхгүй юу? За энэ бүхний дэлгээ ирэх мөндөд үзэх ёстой. Яг одоо бид бүхэн хизээш камерн дээр бичгдэг үзээд байна. Үнэн бодит гэрчүүдтэй ярьж байна. Ирэх мөндөд үзэх ёстой. Инг чин бахас хоёр. За цаашаа үргэлжлүүл үзээ. Энэ хоёрыг бид нэр хүлээгээд ирдгүү шүнжэнгөө хүлээгээд. Шүнжэн. Тэгээ өглөө бас ойжсэн чинь айгүй ядарсан царайтай энэ хоёр таднаас авч ирж байгаа юм байна. Ядарсан царайтай. Цэцэг мцэг тэмэрсэн. Тэгээ ямар ч үлдэхгүй байхгүй. Тэгээсэн гай Тэгэл нэг өрөөр орсон дээ. Өмнө нь нэрээс 9-р даалгавар дээр чи бид гуру бас тэрэлж яваад ороод ирсэн чи өглөө манай хоёр чи амар наримтлалт олцсон сууч. Тэ нэрээс. Бас тийм бас нэрээс тийм. Ер нь манай ихчин чи ер нь манай хоёр цал хоёр гой цал дайдалтан дээр ер нь хоёулах нь нэгээс нь битсэн юм байна шүү дээ. Тэгэхээр чи бид нар бол бүр амар тийм хай класс дайтис тэ. Бид нар чинь нөө ялагдсан шаранда Шангрилад бүр тав хоттой зооч тул бид нар чиг тав хоттой тэрлжээс дутхгүй атмосфер үүсгэлээ. Тэгээ маягч чиг гоё паста хийж байгаа юм заяа. Би тэнд чи ингээд улаан вайн майн онголгоод классын тэгээд нөгөө нэг хөдөн гажууд юм цэцэг өгсөн шүү дээ. Тэр чи аваач 50-аад усалч муслаад арчаад. Тэгээ бид нар чи өдөөд цаар сууж байгаа. За хоёлоо одоо хоолоо сайхан идэн дуусчаад спа гэ өөртөө маск тавина. Дутхгүй шүү гэж хэлчих юм шиг. Яг тэр үстэс манай хоёр чиг ингээд нөгөө хоорондоо халалцдаг байсан байхгүй. Борд рум дээр тээ эдгээр бол харсан шүү дээ. Цаатай сэлэмдэл. Тэгсэн чи яг тэр таскаас ахвалаа тэрний дараа гасхлаа л байна ярьж ирсэн. Манай ярьж ирсэн. Ийм болсон. Ийм болсон. Ийм байсан чи ийм болсон. Яа. Багийн хэлээ. Ийм байсан чи ийм. Нөгөө тэр яг даалгавар гарсны дараа нөгөө орой надруу ингээд инстаграмаар прайв чатаар нөгөө ERK fan автад орж ирэв. Ишти тачаад нөхөртэй. Яа. Алдаж ERK fan автад. Шинээр яг бүгдээр бүр амар юм өвчин чармалтыг гаргасан ингээд нэг охин ингээд сайн болчихоор тэг ингээд амар гоё ингээд очин төслийг бүрдүүлээ сэтгэл хөдлөл ингээд төрүүлмэн санагддаг шээ. Би тэр яг тийм байсан аа. Ягаад гэхээр нөгөө нэг том ялагдцсан те. Тэгээд өвдөний маань амар бас нилэн хүнд төслөө талаас нөгөө бат уян маань нилэн хүнд төслөө талаас хасагдцсан. Тэгээд нилэн жоох сэтгэл санаа хэцүүсэн болохоор айлал болох нэг нэгнийга чир ап хийх гээл те. Өөр чим аягүй хичээсэн. Одоо ингээд үзэгчдийн хувьд харахад бол та нарыг ингээд хойгоо цэхэрлэл бол та нарыг хоорондоо гэчин зүгээр ингээд сэлэм өгч байгаа зүгээр цавчилцуулж байгаа штэ. Тэ? Тэнгүүтээ ингээд дараа нь хөтөлдөө очиод ингээд бүгдээр эвлэрэн штэ. Эсвэл өөр баг маг ингээд нэг багт орно штэ, тэ? Тэнгүү та нарыг яг юм яа тийм яг муудалцсан юм уу эсвэл буцаад нэг юм сайнрах мөч нь яг яаж өгдтэй? Тэврэлтийн процесс штэ, тэ? Жаа худлаа тэрэн зарим наа. Би бол сэтгэлээсээ бүр ингэ орж ирсэн болгоны нөө наа. Маши. Бэ ер нь юу юм бэ лээ нөгөө айгу богино хугацаанд ингэ яг чиний хийж байгаа нөхцөл байдал болж байгаа байхгүй нэг дайсгнаа тий нэг дайсгнаа нэг найз болоод нэг баг болоод ч юм уу тий. Тэг хүн нөгөө нэг хамт амьдрахаар айгу өөр өйд юм бэ лээ. Одоо магадгүй тийж муудалцаад гэр гэр лгүй хараад марааш өглөө нуулцвал бас нэг өөр ситүэйшн байх тий. Хамт амьдраад ирэхээр айгу хурдан дотн болсон. Тэг би өөнийгаа яг нөгөө байгаагаар нь хүлээж авсан гэх юм уу та. За энэ хүний сайн тал нь юм сул тал нь юм. Тэг дугасаар би ингэ ийм нөхцөл байдалд байгаа. Тэг бүгдээрээ тэг том болцооцсон хүмүүс. Тэг энэ ч одоо угасаар би тэг ийм. Бисаа ингчингийн ярьсан яриаг би задлаад хэлээ. Бүгдээрээ том болцсон хүмүүс байгаагаар хайрлан хамт байсан юм байна те. Бархсаа. Тэг эрка. Ийг асуулт асуугаад байна. Тэг нэг байгаагаар байсан байгаа. Байгаагаар.
Ингэ чинь чамтай байхдаа ингээ харс скош наасан ч штэ. Наттай бол скош наагаагүй. Аа. Тэр хальс байх нэ. Биштиг архив дөө. Хүмүүс яг итрэгийн сайн асуусан асуулт яг их асуудаг байхгүй. Нөгөө борт хүмүүс дэр алдсаж алдчихаа. Гэхдээ очоод ахаал нөгөө алдсан чинь ингээ дөрвслүүлээд 2 дугаар 3 дугаар ингээ явах юм болов. Аха. Тэгээ бид нар өөрөөсөө тийм байгаагүй. Бид нар ч яг нөгөө амдрал дээр ч байсан яг одоо тэр даалгыг өрчсөн найзууд. Аха. Тэгээ нөгөө ягаад төхөр тэмцэн чинь тэмцээ. Бид нар өөрсдөө угаасаа л тэмцээнд орж байгаа бүгд мэдж байгаа. Бүдрэг нас бинт төрцөн тийм их юм ойлгож байгаа хэрэгтэй. Тэмцээ, ажил, хувийн амдрал гэдэг юм чинь нөгөө бүгд ингээд тустай байх хэрэгтэй гэдэг маягаарсаа ойлгоцсон байсан учраас тэр асуудал үүсэх юм болов. Гэхдээ үзэгч нарт ойлгохгүй байгаа ингээд холион бантан болж байгаа юм үзэгч нарт кайфтай байгаа шүү дээ. Жинхэнэ ингээд те хоёлоо ингээд завчилцаал би энийг ингэж мингээл те. Хасыг хүсээгүй шүү. Аа, тийм бүр зов. Бүр аач авчихсан тийм. Яг нэг юм хэлсэн гэдэг. Хасыг дуудлуулчаад ингээд те хөөрхий жоохон хэцүүгэн багсаж байна. Хасыг хүсээгүй шүү. Би өөрөө л явчихъя гэж бодож ирсэн яа. А яг оо. Наасан нэг тийм нэвтрүүлгийн үеэр явж байгаа найзгаа бодоод миний найз жаахан алдчихлаа. Уг нь санаан зүв байсан. Гэхдээ багийн гой гишүүн байж даанч чадсангүй. Ингээд энэ дууг та нартай зориулъя. Чамайг би явуулахыг хүсээгүй. А гэхдээ такси ирсэн байна. Бич чамайг явах гэж байгааг мэдэж байна. Бич чамайг явах гэж байгааг мэдэж байна. Бич чамайг очир байж чадахгүй. Бич чамайг болсон гэж хартай дэгдэн гарл үгүйэр зүрхэндээ нэлгар чамайг дуласуулна мороо чиний зүрхэн өнөгтэй болгоо битгий би хийжээ чолдохгүй хажигтэй хийхгүй байх. Камера дахин нээлээ. Анд бол амар бүр ингэ сурцсан ба та ингэ уцаа орч найз хүн нэг ихнэр мэтэртэй гэдэг уучлаа. Юм их ч очсон. Камер за асаал рек влог гэсэн чинь. Ингэ очсон шүү дээ. Шууд ингэ чинь. Заанда нэг нэг орчих. Энд бол нэг хүүхч чухд амар чухал ингэ чадах шүү. Ингэ чиг рек влог. Гой орчих. За тэгээд шоуны ертөнцийн угаас чокогийн хаалгаар орсон хүн бол энэ хүний царайг мэддэг. Гин хүний камерын дундуур явсан байдаг. DJ. DJ бүх юм те. Яруусо DJ, шоу менежер, бартендер, энтертейнер. Улаанбаатарын залуучуудын үнэхээр ярих юм уу цаашаа угнаа. Би ярих юм аа гэдэг. Тэгээд оона маань өнөөдөр бид бүхний гой уух юмар дайлж байгаа, гой коктейлэр дайлж байгаа. Тийм. Thank you. Thank you. Хамгийн дээд үеийн мэндийг а өнөөдөр юу яаж байгаа дэлхийн номер 2 коктейл 2-т ордог яг ранкара Италийн нөө Милан дахь төвтэй Негрони гэж коктейл хийж байна. Яг нөө нэг Кампари групп гэж байдаг 50 төрлийн одоо бүтээтгүнтэй таас одоо мэдж байгаа бол одоо Булдог чи Чинзано Сплон гэдэг киланы янз бүр байдаг. Тим коктейлийг хийж өгч байна. Тэгээ мэдээж нөө гэртээ хийхэд айгүй тохиромжтой 3 бүтээтгүн аваад нэг оранж тоохол болж байгаа. Тэгээ та бүхэн зориулаад бас нэг юм оранж ё кубайс гэсэн юм хэлтсэн байгаа. Нүгээр найр. Дандаа юм тархан том юутай өмсдөө үт юм л тий.
Тийм ер нь бол тэгж байна. Тэгээд хэмж уулах зориулттай. Аа. Номер 1 2 гэхээр яаж тэрийг нэр имлэхийг. Нөгөө нэг юм байд штэ. Номер 1 болохоор Dry Martini гэж коктейл маш олон жил ноёрсон байдгийн. Одоо нөгөө Tom Cruise-ийн кино байд штэ. Энийг коктейл найруул олив шиддэг. Тэр чинь юу вэ? Dry Martini байхгүй. Аа тэгээд тэр ранк нь буугаад дөрөвт орсон байгаа. Дэлхийн ранкараа. Тэр нэг шилдэг классик 10 коктейл гэж байна. А нэгт нь болохоор нэг old fashioned гэх хөтөл хоёрт нь нэг рон явсан. Apprentice бол би юм бай. Аа. Би нэг уумар гусагч. Гэж гоц гоц гацсан шүү. Би гоц гоц жоон энэ гэдэс яасан гэж. Би чинь хүү ба болсон. Данс нэг голгац юм байна. Би нэг ч юм барай. Би нөгөө энэ нэвтрүүлэх ха жоох урт хөлбэрийн ойр дээр тавь гэж байгаа. Тийм байгаа шүү цаа. Тэнд correct-ийн сууж тээ. Тийм, тийм. Эртгийн юунд ажилтдаг. Бас тусал. Бид нар YouTube дээр 25 минут тавиад, Ori дээр 40 минут тавиа гэж ярьж байгаа. Тийм, тийм учраас. Ари өөрөөр хэлбэл юм биш. Оо, ер нь одоо тэгээд энэ нэвтрүүлэг бол хоёр газар тавигдана. Тэгэхээр Ori дээр жоохон extra орно шүү. Тэгэхээр Эрка. Би өөдр брайг гоё байна цаа. Өөдр би ямар хайртаас шалтгаал байгаад аа. Тийм. Өндөр би бүр гаргуунд нь гаргая. Өөрөө мөрөө те шалхагт зүүдэн гарганд гарсан уу? Гарсан уу? Цааш ядраа явцсан уу? Явцсан уу? Энэ негроныг энийг гоё юм. Аюу гоё холоос өнгөрч те. Яг цэгтрүүлсэн. Ялагчтай хамгийн зүйл нэгч шүү дээ. Зүгээр. Баг төрүүг навсаа. Төрүүлээ толгоч. Төрүүлээ толгоч. Уураата баярлаа. Ингээд ийм дэлхийн тэг. Дэлхийн олон түмний ташаагдсан юм шилдэг коктейлэр бид бүхнийг тайлж байгаа. Дайлж байгаа баярлалаа тий. Хаанаасаа ч юм том дүрлж хүмүүс олоод иртгийм. Яаж хайлах үгүй хадам цаад байж дээ. Зөв үү. За тэгээд apprentice-ийн залуучуудыгаа харахад бол надад тийм яг нэг юм үеийнхнийхээ өмнөөстэй за бид нар бол окей. Ямар ч сан Монгол улс бол гайгүй болчих юм шиг байна гэсэн тийм гоё ихтгэл төрсөн шүү. Тэр нь маш их баярлаа. Баярлалаа. Амжилт. Бүгдээрэнд нь амжилт. За баярлалаа. 20 он хэцүү байсан ч 21 онд алдах гэх юм төлөө. Яг үнэ. Ээ. Бас янз юм даа. Майс. Гурван байна царин ямар ч нэг сэрхэнгүү сонголт бүр айгаа. Би сарын өрөөсөө зүүтгүү нэг өдөр байгаад шүү дээ. Тийм. Тий, зүүтгүү. Ингээ бүх өдөр зүгт. Зүүлсэн нэгдэг чинь чи deep sleep хийхгүй нь гэсэн үг шүү дээ. Яг нөгөө өдрийнхөө таскиг болоод өдрийнхөө хийсэн юмдыг болоод. Сквал яг маргааш нь хийх юм аа ч юм уу болоод. Яг нэг хавсаа ажиллаа. Цагаан нэг таскиг өгчүүл яах вэ? Том бор насан цагаан хатуулаад гардуул мардуултаа дугаар дээр бол тээ хүүхдүүд мэдээ л авчихсан шүү дээ. Нүлэн авчихсан. Хүүхдүүд тастаа өрөөд тест дээр хүүхдүүд ингээд ирүү мэдчихсэн тийм. Хүүхдүүд ингээд хэвээр байна. Оо надаа юм уу? Яасан юм бэ? Сумаа талтай соёлтой. Пицца хат чи яг миний сургуульд өгсөн Канзас мужаас гаралтай байхгүй юу? Ахトゥ хоёрын үүсгэн байгуулсан амар кул бизнес. Нутгийнх нь бүр үнэхээр бахархаж бүр ингээд одоо манахаар бол одоо юу юм бэ? Манахаар одоо гом юм ааши тий. Ингээд бахархаж ярддаг бизнес байхгүй юу? Тэгэд энэ нисгэн салбраас ирсэн пицца сая нөхтрөө орж ирж байна. Халуунаар байгаа юм шиг манахаа. За одоо Idris Home Party дээр байна. Бүгдээ миний нэрмжит, уугнагийн нэрмжит Beer Punk гэж байна. За шууд бага хуваач. 3-3-аараа 2 баг болохоор байгаа. Шар баг, цагаан баг. За мэдээж гэрийн эзэн Идрэ цагаан баг руу. Айдас. Нэг ч манай баг тавчихгүй эсрэг болмооргүй. Нэр юм байна. Тэгвэл эсрэг болтон багас. Шар баг яа. Өс. За. За ингэч мэдээч. Гэрийн эзний хүсэлтээр. За, за анх тийчээ. Би нэг
Тэр татдах гэж шүү дээ ороод. За ингээд татчихсан. За ийм байгаа. Тэмцээний дүрмийг тавчхан танилцуулъя. Зарим мэддэг ба тоглож байсан хүн байгаа юу? Байна. За. Аа за. Гэтэ тэр ингчэн тэрөөс ам алдсан те би их муу та гэд. За ийм байгаа. Аа мэдээж хоёр эсрэг баг нэг хүн хоёр хоёр тестээ бүгд шийднэ. Гэтэ шууд шийдэхгүй нэг л ойлгоо шийднэ. Аа тэгэл А тухайн орсон юм дээр ерөнхийдөө бүгдээрэнд нь уг нь пив байдаг. Beer pong гэдэг хэлцээ учраас гэхдээ заримд нь л пив исэн байгаа. Заримд нь болохоор манай нөгөө sparkling ус маань байгаа. Тэгээд condition байгаа. Тэгээд Jager bomb байгаа шүү. За тэгээд шийтгэл ийм байгаа. Шагнал шийтгэл холсон байгаа. Яг аяганыхаа доор. Шагнал шийтгэлээ авахын тулд заавал уух хэрэгтэй байгаа шүү. Тэгээд аль таарсныгаа. За тэгээд шийтгэлийн болохоор мэдээж энэ ч байгаа нууц. Тэр ямар хүн дээр таарах вэ? Шийдэл маш сонирхолтой шийдэлтэй байгаа. За ингээд багт баярыг хүргэе. За. За. За хоёр талаас хараадаа хожигдсон баг нь төрөл шийднэ. За. За нэгээр. За. За. За хожигдчихлаа. Тэгээд эхлээд за 2-2 шаар шүү манайх тий. За. За хожигд. Би заавал ихгүй. Тэгээд хожигдсон нь одоо шилж эхэлж байгаа байхгүй юу? За би шийдэх юм уу тий? Тий одоо 1-1-ээр нь шидээд хамгийн гол нь нэг ойлгоод тийш оруулах шүү за. За. За энэ уучлаарай. Эхнийх бас таштай байна да. Шийтгэл. Дээрэс нь шийтгэл авлаа да. За ингээд энэ шийтгэл гэхдээ юу яаж байгаа? Бак хийх гэж байна. За тийм байна. Би бак хийх гэж байна. Энд чинь гэдэг хоёр шийтгэл наваач дээ. За шийтгэлээ шууд доор доор нь хүлээгээ гэж байна. Шийтгэл тоглоом 1 гэж байгаа. За энэ дэр тоглоом дуустал одоо энэ тоглоомыг дуустал нэвтрүүлэх биш. Сахалтай байх нэ. Сахал зүүн эсвэл нааж болно. Сахал ингэж ингэж зүүн. Одоо яа да яа. Сахалтай гэдэг нь заавал. Багийнхантай одоо туслан шүү. За зүүн дээр ингэж чинь. За ингэж. Тус ер нь бол тийм Монголын төрмийн хатад бас сахал. Азар яа л нөхөд гараав. Тэрэл бодох уу? Яа заа ингэ дүмбэл гэж дээ. За. Яа! Одоо бүр яг ингэж байгаа. Би малгай мушгүй. Чи одоо ингэж сагсалсан шидчих юм чинь. Би бодом дуустлагч бас нэг хайг байх тий. Багсын багсын бичээг аваад түр. Өмсчихээ болчих. Ээ! За би уухан дээр багсаа. Шидчих байна да миний найз. Зя. За гэдэг тоххой. За доллар таарах магадлалтай. За. За нэвтрүүлэг оролцсон тий. Альва нэг оролцогч руу чи видео кол хийнэ. А гэхдээ тэр нь прак байх юм шүү. Тэрийг одоо таарах багаараа ярилцгаад видео кол хийнэ. Кинрүү ярихаа шийднэ. Кинрүү ярихаа шийднэ. Одоо. Одоо энд байхаас босоод дурмаа шүү дээ. Найзын бүр тасарлаа байх нөхдөд байна. Ирээд. Ирээд яав. Итрээ чи одоо бүр намайг. Итрээ чи бол таа шүү дээ. Итрээ чи бол мэдчих واخа. Ер нь яг мэдээлгүй байгаа юм руу. Таманд оролцсон оролцох шүү. Одоо шууд видео кол. Аа юу одоо шууд. Яг. Манай хурлын яриа би баг зинхэнэ жоо удаан хурлын. Би ч удаан. Яа оо. Маа бүгэ шарт тастай нэг юм ойлготой байхгүй юу? Нэвтрүүлгийн үеэр цаачи өөрийнхөө гэрээс шарт тас авчиж дөглөө өлөн дээр нөгөөд хийг уудаг гэсэн байхгүй юу? Тэгээ бид нар хооронд ярихдаа бүгэлээ ярих гэж шийдлээ. Тэгээд бүгэл ярина ярихдаа шарт тастай нь холбож ярий. Тэгээд зарим шарт тасыг нэрнээ юу гэж ярих уу гэдэг ойлгохын тулд. Шарт тас чи яаж реклам тоглоё хийнэ. Тэгээ чамаа ингэ гэхдээ амаа олохгүй шарт бас идэж байгаа. Оо яг зэрэг шарт бас идэж байна. Гацууртын гацууртын шинэ юм өхий шарт бас гаргаж байгаа юм. Чамаа тоглосон гэдэг нь хүчээр тушаал гарцсан байх. Чам хийсэн үү? Шууд яаж хийсэн үү? Зураг авахын камерт орчих. Тас нэг уухчих гээд. Оо за. Шинхэ дэнд. Тэм ягаан шидэл. Ямаг шидэл. Ямаг шидэл. За энэ шийдэл болохоор ингэж байгаа. Маму найшир дуун дээр дуг хипхоп байн дээр. Дуу. Аа за. Ее. Ее. Гэм юмсан. Ее. Та нар ингээ хойно зогсоод. Аа. Аа зогсоо. Оо. Ее. Ее. Юмсан. Юмсан.
Baby, come to my house. Let's play in here. You gotta go for a second date, bro. Fifth game's on. Your parents are absent, babe. We gotta have fun. We gotta orient and chill, baby, right here next to me on my sofa right there. Yeah, parts on the floor. So, which thing? Oregos. Then Oregos is here. On top of daily, Oregos. Статистика харж хэрэглэгч нэг бүр тань чаддаг байхад колпро танд туслах болно. Хэлсэн шүү. А тана захирал одоо болтол мэдээг байгаа биш вэ? За, юу вэ нөхшөө ажлын тавлаг? Тавлаг. Эрка манер ч уулзаад ичэнэ. Эрка манер ч уулзаад ичэнэ. Тий, гацууртын нэг гой бүтээгтүүн гаргаж байгаа гинэ. Шинээр. Тий. Тэгээ тэрэн дээр нэг нүүр царай хүмүүс хамтарч ажиллах хүн хэрэгтэй байгаа гинэ. За. Тий. Чи нэг Эрката нэг яриадах та. Бара. Аа, баньюун буу Эрка. Оо, бид тэр хэр нэг яаралтай рекламын зургийг авалт хийж уулзсан байна гэж. Өнөө өөрөө нэг одоттой бүжгэлийг гарахын эфир дундор нэг шинэ бүтээгтүүнээс уучлаа явуулах гээд. За. Тэгээд асуурт нэг шинэ нэрийн шартос гаргаж байгаа юм байна. Нэрээ. Тэгээд сая багшид яаралтай болоод аваад ирсэн байгаа байхгүй. Цаадах чинь яг хөө нөгөө бас рекламын хэсэгт орж байгаа. Та хоёр ерөнхийдөө нэг хамтарч тоглох гээд байгаа байхгүй. Тэгээд Чимба захирал болохоор бархас бүгүү хоёрыг хамт тоглуулчмаар байна. Тэр бүгүүгийн царайн сайхан тостаас яг шарт тусна. Тэ ингээд цог тохирохоор тийм царайтай хөвгдөлээ. Тэгэхээр нь бархасыг дуудаад чамайг дуудачихад байгаа. Та хоёр тэгээд хамт тоглох гээд байгаа байхгүй. Чи нэг 2 цагийн дараа ч юм уу амжаа төрүүлэх боломж өр 8 цагаас эфир нь гарах юм. Тэрнээс өмнө реклам нь бэлдээ шууд голоор нь гарах гээд байгаа байхгүй. Тэг, гоо яг лайвч биш л те. Нэвтрүүлэг лайв явна штэ. Нэвтрүүлэг шууд явж их тэрний голоор энэ рекламын гол нь цацах гээд байгаа байхгүй. Тэгээд багсын зургийг бол ер нь аваад дуусчлаа. Одоо яг чиний зургийг авах хэрэгтэй байхгүй. Тэг. Аа, сэлчээд орж ирч аамаа. Аа. Чи өгшөн газ хуцунраа аваад хүрээд ирж болохгүй юм уу? Зөвшөөрлөн окей. Монгол хэлээс ярьчих чам. Чи гол нь яг Яах вэ? Юм ирэнэлтэй өгшөө. Чиний 20 жилийн шарт осны хэрэгцээг бүгдийн даана. Тэгэд Яа, юу
Гүй өгшө хараа хараа реклам амар гоё цохолтой. Чи ингээд сэлж гарч ирээд ингээд гоё ингээд хөвтөн штэ бацаа найжууд. Тэ чи ингээд идж байгаа шат тасо өөртөө ингээд бүрхэн штэ. Тэ шат тасо идэ чи идэнгээ ингээд өөрийгөө толтгох байхгүй шат тасороо. Тэ чи ингээд тосч байгаа гүнгэн штэ. Тэ гулгангуут л ингээд баахан хулганууд гарч ирээд долоо. Бэн үн бэн оо. Судлаа ирээд байгаа юм уу? За за. Төгсөн багш. Франк өлөө бүвээ, sorry. Чи гэж амжилттай франк тоо. А за за. Найз бэн үн. Найз од нууцчаад байж байгаа маа. Төгсөн. Би за эргээ залгая. За, за багш. Сайхан сэлэрээ. За. Сайхан сэлэрээ. Эргээ дэрээ. Найз байж байгаа яри. За, за бай. А би сэлж гарч ирээ шат бас идэх юм тей. Юу идэх юм бэ? Манай нэр идэх гэж бодсон шүү. Тэгт энэ хэцүү болсон. Хэцүү болсон идэхэд идэх. Боломжтой гэж боддог. Тэгтээ чи сайн энийхгүй явсан бол бүр бүр амар амар болсон. Ой сэлж гарч ирээ шат бас идэх. Тэгээ яаж ч шат басны юм бэ? Тэгээд ч Я. Я. Тэ өглөө идэх гээд байсан. Яг чао чааш дээр дараа бие түрхчээд тэгээд дараа бархастай тойроож тэмрэлдээ тэгээд шар тусаар ойлгүй. Би ч бас зэрэг бодож байсан. Шар тусаар. Яг тэр хэсэг дээр хийсэн дуурсан шүү. Яг тэр хэсэг дээр нэр хастыг царайт тавтай юм чи клаб дуулаг үлсэх гэж шар тастай. Ой тэр цаатар ч айгүй ойрхон бохгүй. Тэр нь шүү дээ. Мэддэг сэт өн охгүй юм. Ер нь тоглохгүй шүү дээ. Яг зэрэг чи идэх гэдэг байсан. Мондог маань бүгд чинь мондог. Одоо шар тасны брэндэд үзэж байгаа бол бас бодоор. Idris Somebody is always the best. It's the best party in UB. You know what I'm saying? We're like straight out of Nucht right now today. You get the truly sponsored pocket tap boss and Bill of Bill. By the oh, super super. Oh, he's a McGregor for. За миний хувьд бол ямарч ирсэн маш миний оролцож ирсэн хамгийн хөвгөлтэй юм нэвтрүүлэг хамгийн хөвгөлтэй юм за шоу болж байна. Тэгээд ялангуяа бүүгэрээ тоглож байгаа хэсэг дээр франк хийж байгаа хэсэгтэр бол бид эдгээр бөөнөрөө ингээд камерны наан цанаг бүгдрээ бөөнөрөө инээлээ. Тэгээд бүү юм үзэж байгаа бол уучлаарай найзуудыгаа. Тэр нь бол франк хийсэн шүү. Тэгээд хөвгөлдөж чадсан шүү. Би нэт кул шүү. Яваад эдрэгийн парти дээр энэ партиг нэг хийдэг баг. Тэр ус аамаа яа зохион байгуулалт үнэхээр муу юм. Зохион байгуулалтанд тааруулаад нөгөө дуудлаа гэдэг шиг нөгөө зохион байгуулалтанд таарал нүдрийг юм их юм лээ. Тадаа тоолоо амар гоё. Яаж ч юм амар гоё юм гоё чийл тэгэл тэр ус нэг найзуудаараа гоё цуглаад ойртой гэж бид нар муу халааг уу. Үнэхээр амар гоё буу халчээ. Тэгээд гэрийн хост бол үнэхээр супер байна. Баярлаа. За анх удаа ийм гоё хаус партинд орж ирсэн. Тэгээ бүх контентууд ийм байдаг бол бас нэгэн гоё юм байна. Аа яг гоё утгаараа чийл. Аа бид тав нөгөө сүүлд бас уулзаг нилээд хонцсон байсан. Би нэг бас санасан байна. Аа нэгэн гоё байла. Одоо нөгөө Эркагийн фэн октодод бас ад уусах багтай гэж отов. Суучээд Эркатай хамт нөгөө лонг хэрхэн Эркаг дээр тарааны өрөөд. Манай Эрка ч урд бүжиглээд ястаа аллаа хүс гараа. Би ч одоо нөгөө өөрөө ч нөгөө ч гэдэг ихнэр хүч одоо тийм бүжиг мүжиг урд цалуу бүжиглээд харч яана гэдэг одоо нүдэн нохо яах. Гэхдээ тийм л юм болсоо тэгээд аюу гай фан байна. Интервьютаа уурсан ч бас их гоё байна. За хүн кул байна. Сайхан шоуд ч юм залуу хүн байна. Хай нэг сайхан бүх юмыг мартаал гоё. Стрессгүй те. Бүх ажил хөдөлмөр төр бүх юмыг мартаал аюу гоё. Гэхдээ сая яаж бүжиглснийг харсан байна.
дээр бол зөвөр маазас шүү. Тэгээд гоё контент нэг хэсэг болж байгаа тоо штаа. Шүү цааш нь гоё модель хийгээрэй. Итригийн хом партид зочноор ороод өнөөдөр яг ард нь юу өрнөхийг бэрэ мэдрээд байж гэн. Тэгээд маш олон сонирхолтой одоо бивийн хадлаар фактуудыг мэдэж авлаа. Тэгээд их юм бол манай Эрка маань ерөөхдөө оройн цагаар юу цагийн ажил хийдэг юм шиг байлаа. Тэг оройн цагаар ажилладаг юм шиг байлаа. Тэгээд ер нь бол айгүй гоё чийл. Тэгээд амар гоё casual явд юм аа. Ямар ч нөхөдлөг гэдэг гэсэн тийм pressure байхгүй. Яах тээ тэгээд бүгдээрээ жахааш олчглаа тэ. Жахааш олчглаа. Жагаан шилэрчлээ. Шинээр ихлээ. Микрофон чек. Нэг хоёр. А я та. Яагаад ч чистэй. Хайрлуун бастас ирдэг. Дотож юмсдаг.